Соёлын өвийг сэргээн өвлүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4К төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүй хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хоногшсон 100 дууг өвлүүлэн үлдээж байна. А энэ дуу 1991 онд зохиогдсон дуу байгаа. 91 онд Эрдэнэцэндоржийн Ганбат гэж хөгжмийн зохиолч урлагийн сэтгэлтэн Д Амгалан гэж яруу найрагч ингээд бид гурав энийг манай цэргийн дууч Эрдмийн чуулгын одоо тэр багш нарын өрөөнд үгээ шүлгээ ярилцаад аяа ярилцаад гурвуулаа яг байж байгаад ингээ бүтсэн ийм түүхтэй. Тэгээд 1991 оны морин хуур наадамд орж одоо дэд тэргүүн байр эзэлсэн зэрэгтлийн нэрэмжит одоо шагнал авсан. Одоо ингээд 23 24 дахь жилдээ дуулаад явж байна даа. Алсах цагийн аясыг тарахаар урэжнийг маань үлдэнэ шүү дээ.